Сайхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ерөнхий боловсролын сургуулийн 10 дугаар ангийн сурагчдын гадаад хэлний мэдлэг чадварыг дээшлүүлэх зорилгоор IELTS 600 төслийг хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн. Энэ дагуу өнөөдөр хамтын ажиллагааны санамж бичигт гар хэсэг зуржээ. Цонгон эрхэн дүүргийн засаг даргалтын шалгын санаачлахаар хэрэгжүүлж буй IELTS 600 төслийн хамтын ажиллагааны санамж бичигт гар хэсэг зурах сурагчдад батламж гардуулах ёслолын ажиллагаа өнөөдөр боллоо. Цонгон эрхэн дүүргийн төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулийн 10 дугаар ангийн сурагчдын англи хэлний мэдлэг чадварыг нэмэгдүүлэх, олон улсын шилдэг ихтэй 100 ихтэй сургуульд тэтгэрэлтэй суралцах үүд хаалхыг нээж өгсөөр зорилгоор дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурлын тогтоолоор боловсролын хөтөлбөрийг гаргасан байдаг. Уг ажлын хүрээнд дүүргийн засаг даргалтын шалгын IELTS 600 төслийг санаачлан Сантис боловсролын төвдөө хамтран хэрэгжүүлж байна. За энэ маань бол бас 2-3 жилийн дараа үр дүнгөө хийм төслийн аргамж юм аа. Тэгэхээр ямар ч байсан ингээд зохион байгуулалтыгэд Сантис төвдөө хамтраад одоо төслийг эхлүүлсэн. Тэгээд Сонгон эрхэн дүүргийн 25 сургуулаас одоо эхний хамгийн өндөр оноо авсан шалгуулалтаар хамгийн өндөр оноо авсан одоо 25 суралцагч маань одоо Сантис боловсролын төвд одоо англи хэлний төвшин дээшлүүлэх сургалтанд суух одоо хөтлөмжөө гардаж авлаа. Энэ сургалтанд сууснаар энэ сурагч нар маань одоо англи хэлний төвшнгөө дээшлүүлэх TOEFL өгөх. За энэ одоо төвшнрөө өөртөө бэлдэх учиртай. За энэ төвшөнд бэлдэгдсэн тохиолдолд одоо гадаадын ихтэй сургуулиуд сурах одоо боломж нь бүрэн нэгдэж байна гэж ойлгож байна. Боловсрол шинжлэх ухааны сайд бол хэд хэдэн тушаалууд гарсан. Үүн дээр бол багшийн англи хэл болон одоо 10 төсч хүүхдүүдийн англи хэлийг одоо ЕШ-ийн шалгалтанд өгүүлэх тал дээр хүртэл ингэж хийгдэж ярилцж байгаа. Гадаадын их сургуулиудад одоо тэтгэлэгтээ суралцах, мөн цаашлаад мэдлэгээ хилэх, за тэгээд дэлхийн хэмжээний боловсролыг олж авахын одоо суралцахын төлөө юм явах одоо хүсэл эрмэлз над маш их байгаа. Тэгээд тийм учраас цаашд маш их сан хичээл суралцах болно. Тэгээд үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. 2 жил одоо сантис сургалтын төвдөө бэлтгэгдээд мэдээж одоо англи хэлний төвшин маань тодорхой хэмжээд байгаа. Үүнээс одоо 2 жил хугацаанд бэлтгэгдвэл маш илүү өндөр болно гэж бодож байгаа. Тэгээд их сургалт хэрэг тэнцэх юм бол мэдээж одоо хамаг хүч чадлаараа хамаг зүйлээ зориуллаад маш сайн суралцаад ирэх болно гэж бодож байгаа. Тэгээд суралцсныхаа үндсэндээр одоо дэлхийн хүн болно л гэж өөрийгөө бодож байгаа. Төслийн эхний шатанд сургууль бүрээс шалгарын ирсэн 63 сурагчдын дунд англи хэлний төвшин тогтоох шалгуулалтыг 6 сарын 3-ны өдөр 143 дугаар сургууль дээр зохион байгуулсан байна. Энэ шалгуулалтанд тэмцсэн 25 сурагчдад өнөөдөр батламжийг нь гартуулж өглөө. Эдгээр 25 сурагч 100% үн төлбөргүй 2 жил тус сургалтын төвд бэлтгэгдэн суралцах гарын үсгийг өнөөдөр зурлаа. Батлан хамгаалах яам, байгаль орчны яамтай хамтран ногоон төгөл төслийг хэрэгжүүлж эхлээд байна.